Ивент тэтгэгч Хас банк. За, сайн байна уу та? За, сайн байцгаана уу? Хөөгдүүддээ өнөөдрийн мэнд хүргье. За, баярлалаа. Таны автор хэн бэлээ? Төмөр жав. Аа, нас өдөр Оо. та хэдэн настай билээ? Оо, одоо 80 настай. 80. Та дуулах уу, бүжиглэх үү, шүлэг унших уу? Монгол улсын найрамдлынхаа тухай дуугаар юм уу? Ер нь тэр үед Пад Москва өмнө вечер Москва орсон гэдэг шүү. Аа. Энэ надад нэг сайхан санагдчих байсан. Тэр үед 56 онд шүү. Тий. Тэгээд та нөхдийнхээ урмыг тэргээгээд энэ дуугаа нэг дууддаг юм уу гэж бодсон. Эндээ хөөгдүүдтэй одоо өдрийн мэндийг ягаад нэг хөөргөр нэг яаж болох вэ? Шүүгч нараа төлөөлж би тамхилж байгаа шүү Аа, дээ. за. Манай гурван шүүгч маань энэ чинь ингээд сууж байгаа. За. За, үнэнгээсээ гоё хөмсгтэй хүн байна та. Гэхдээ харин тийм би одоо ийм хүнтэй байгаа чи тий. Ойртож очиж сүнсгийг хараад байна шүү дээ. Баярлалаа. За. За хөөгдүүд их баярлалаа. За, таны таныг сонсъё. Амжилт. Нэстэсти цадуудад шөрөхэ. Эзэсамарно даутра Есидизнадэ Как на дороге Подмосковья вечера. Яа, баярлалаа. Нэг нэг бадгийг монгол хэлнэ. Нэг монголоор дууж болох уу? За, Оргин цэцэрлэгэн дотор чимээгүй Өглөө болтон энэ намгүй Москва орчмын энэ үдчиг нэт минь чивэтги маратара. Баярлалаа. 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 Та чинь 80-тай гэж яах юм? Миний багад 30-тай 40-тай хүн чинь хачин өгшөн харагддаг байлаа. Одоо 80-тай хүмүүс ч одоо бараг л 18-тай залуу шиг юм сэмбидэг болсон юм байна шүү дээ. За. Тэгэхээр таны дуулахаас илүү таны 80 сайхан наслаад энэ залуучуудаа тайзан дээр байгаа чинь бүр илүү авьяас гэж би бол хувьдаа үзэж байна. За. Аа, за, одоо миний хувьд бол та бол одоо насаа үл харгалзан өөрийгөө ихэд тоож манай энэ тайзыг чимж байгаад танд их баярлалаа. За, та минь урт удаан наслаарай. Өөр өөрөөрөө үлгэрлэж яваарай гэж хэлээд таныгаа тэнцүүлсэнгүй. Тэнцүүсэнгүй гэж. За, Rocket B. За, ямар ч зориг гарган оролцсон танд баярлалаа. Миний хувьд бол тэнцсэнгүй. Чимгээ. За, манай төмөрж байгаа бол залуучуудад бие сайхан арчилж тордож урт удаан наслахын үлгэр жишээг үзүүлээ. Тэгтээ та ачуучаа сайн дэмжээрэй. Та тэнцсэнгүй. За. За. За, манай гурван шүүгч гуруула тэнцээгүй гэсэн. А миний одоо бол хэлэх бол ер нь хамаагүй. Гэхдээ та бол миний хувьд бол тэнцлээ. За, баярлалаа. Эрен насны босгыг алхаж яваа төмөр жуу гойда манай шоуг зорин ирж үр хүүхдээ баярлуулж хүүхэд багчуудад үлгэр дуурайл болсон баярлалаа. За, хүүхдүүд баярлалаа. Авьяаслаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэхийг хүсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк рүү орж шоуны YouTube сувагт нэгдээрэй.